За аливаа улсын хөгжил үндэсний үйлдвэрлэлтэй салшгүй холбоотой байдаг. За аж үйлдвэрийн хувьсгалын нөлөөндөр олноор үйлдвэрлэх одоо шаардлага дэлхийдээр тулгуурсан. За үүнтэй холбоотойгоор үйлдвэрлэлийн дизайн гэсэн ер нь бол дизайны салбар бол үүсч өгсөн юм одоо түүхтэй байдаг. За миний хувьд бол зурглан зохион бүтээгүй шат болон концепцийг одоо яаж одоо багш оюутнууд одоо хийж цаашлаад одоо яаж бүтээлчээр одоо юм бүтээтгэн үүсгэдэг юм бэ гэдэг талаар товч одоо ярих зорилготой байна. За зурглан зохион бүтээх ажлын үе шат гэсэн одоо нэгдүгээр хэсэг бол нэгсэндээ концепц юм бол одоо бас гол хэсэг байдаг. Хоёрдугаарт одоо хийж байгаа бүтээтгүнээ одоо хэрхэн яаж танилцуулах вэ? Аман байдлаар. За тэгэхээр нэгсэндээ концепцийг зур төслийг эхлэхэд бол аман байдлаар бас сайн их танилцуулах одоо юм шаардлагатай гэдэг бас тулгардаг бахна. Дээрээс нь тэр хийж байгаа одоо зур төслөө хэрхэн одоо ямар хэлбэр хэмжээтэй юун зориулсан бэ гэдгийг бас гаргахад одоо виртуал байдлаар бол бид бол хийх шаардлага тулгардаг бахна. За үндсэндээ бол бүтээгдэхүүний санааг одоо бид ямар байдлаар харагдгүй гэхээр за өнгөрсөн цаг өнгөрсөнд одоо энэ хэрэгцээ хэрэглээ нь юу байсан бэ гэдгийг бол судалдаг. За одоо цагт бол энэ бүтээгдэхүүн ямар байдалтай байна вэ? За ирээдүйд ер нь энэ бүтээгдэхүүний одоо хувьсал өөрчлөлт зориулт шинэ хэрэглээ одоо яаж одоо тусгах вэ гэдэг талаар одоо бүгдийг нь багцлж нэгсэндээ ойлгож ийж одоо энэ зург төсөл зохион бүтээх ажлын судалгааны ажлыг эхэлдэг байна. За зурглан зохион бүтээх ажлын үе шат бол ерөнхийдөө бол дараах зүйлсээс бүрддэг. За бид санаа гаргана. За санаа гаргаад үүн дээрээ бол бид мэдээлэл цуглуулдаг. Мэдээлэл одоо судалгааны ажил гэж ойлгож байна. За үүн дээрээ одоо уламжлалыг бас судална тийм ээ. Ямар уламжлалтай байсан, хэрэгцээ хэрэглээ нь одоо ямар юм. Дээрээс нь энэ бүтээгдэхүүн одоо үн өртгөн ямар байх хэвээр тийм ээ. Аюулгүй байдал талаас нь одоо эргономикийн талаас бас маш сайн бодох хэрэгтэй. За тэгээд дараагийн үйлчлэлтэнд бид яадаг вөхөр эскиз клаузур хийж эхэлдэг. Энэ бол ноорогдлын одоо үе шат гэж хэлж болно. Санаагаа нэгсэндээ одоо бид буулгаж эхэлнэ гэсэн үг тийм ээ. За энд бас коллажийн арга бас багтдаг. Коллажийн арга гэдэг маань нэгсэндээ нэг номыг эхнээс нь дуустал уншихад бол эхнийхээгээ уншсанаа мартаад дараагийнхаа бол эргэн сандаг тийм ээ. За дараагийн утсыг одоо эргүүлэхэд урдлын уншсанаа мартчихжээ. За үүнд бол коллажийн арга бол бас их тусалдаг. Яагад вэ? Тухайн одоо бүтээгдэхүүний одоо талаарх мэдээлэл бүхэл судалгааг нэгсэндээ нэг л одоо ханан дээр тийм нэг цаасан дээр буулгаж нэгдсэн мэдээлэл болж ихийг бол хэлж байгаа. За үүний дараагаар бол бид яадаг вэ гэхээр зураг төслийн ажил маань ерөнхийдөө 2 хэмжээстэй, 3 хэмжээстэй төсөөл гарч ирэхийн тулд хайгуулын макет гэж хэлдэг бахна. Одоо гарын дор олдсон материалуудаар одоо загварчилж үзүүлэх нь байна. За энэ нь бол өөртөө нэгсэндээ ойлгомжтой байх үднэс орон зай мэд одоо төсөөлөг авахын тулд тийм ээ. За энэ бол бас зургийн одоо төсөлтөн зохион бүтээх манай ажлын бас гол хэсэг болж явдаг. За энэний дараагийн үе шат бол биднес бол загварчлалын мэдээлэл макет хийж эхэлдэг. За ингээд ерөнхийдөө бол төсөл маань бүх одоо концепцийн тийм санаанууд ингээд зурагдж байгаа бүх зүйл бэлэн болохын цацуу одоо бид бол мастер мэдээллийн дурсланд оруулдаг байна. Үйлдвэрлэлийн одоо анхны загвар гэж ойлгож болно. За тэгээ энэний дараагаар яадаг вэ гэхээр бүтээгдэхүүн маань нэгсэндээ худалдаанд гарч эхэлдэг тийм. За худалдаанд гарна, хэрэглээнд орно. За хэрэглээний дараа яадаг вэ гэхээр устгалд орно. За устгалыг бол улсууд бас буруу ойлгодог. Энэ бол редизайн байгаа. Загварыг бол ахин болсруулах гэсэн утгатай үг. За урд нь бол нэлээ одоо дээр гэдэг чинь үйлдвэрлэл хөгжихөөсөн гар урдлын үед бол бат бүхийг бол их голчлдог гэсэн тийм ээ. А загвар бол ерөнхийдөө бол өөрчлөлт нь бол маш алгуурхан одоо хөгжлөн явагдчихсан байна. А олноор үйлдвэрлж байгаа бүтээгдэхүүн гэдэг бол нэгсэндээ үйлдвэрийн хувьд бол нэг брэнд бүтээгдэхүүн болж болж хөрж байна. За ингэнгүүт Америкийн нэг алдарт дизайнер хэлсэн байдаг. Алтны орыг бол дизайн хийлнэ гэж. Нэгсэндээ загвар бол их чухал болж хөрж байгаа. А дээрэс нь хүний одоо сэтгэл зүйдээр бас ингээд тоглолт их маягаар тий бүтээгдэхүүнийг бас үйлдвэрлэх. За энэ маань бүтээгдэхүүний амжилт хугацаатай их холбогддог. Аливаа бүтээгдэхүүн бол өөр юм гэсэн бас амжилт хугацаатай байдаг тийм ээ. За нэгсэндээ гээглийн одоо
цагираар явна гэсэн үг. Дизайны одоо санаа эхэлж байгаад тэр цагираг дотор одоо хамгийн төгсгөлт нь редизайн явуучих тий. Гэхдээ тасралтгүйгээр нэгсэндөө гинжин хэлхээгээд мянган мөнгөний эргэлтэнд байдаг одоо энэ зүйлийг бол нэгсэндөө бүтээгдэхүүний хөгжил гэж нэрлэн тэнэ. За энэний дараа яадаг вөхөр ахин боловсруулах гэсэн үг шат орж байна. За тэгэхээр ахин боловсруулах гэдэг нь бүтээгдэхүүний дараагийн зөврийг одоо үйлдвэрлэж гэтнэ гэсэн үг тэ. За тэгэхээр гадны одоо энэ фирм том том одоо үйлдвэрлэлийг одоо хөгжүүлсэн газрын энэ брэнд бүтээгдэхүүн дизайны студийн одоо туршлага бол нэг завгур эхэлж байгаа дараагийн одоо завгур нь бас давхар явж байгаа. За энэ маань нэгсэндээ бас зах зээлтэй холбогдсон. Одоо энэ санааг хэлж байгаа. За дизайн гэдэг маань ер нь дизайнер гэж одоо юу хийдэг юм бэ те? Одоо энийг бол бид бол тайлбарлахтаа бол за нэг талд бол урлаг нөгөө талд нь инженерийн мэдлэг. За энэ хоёр мэдлэг бол нэгсэндээ нийлжээч нэгсэндээ концепц болж өрнө. Концепц гэдэг маань нэгсэндээ товчлөхэд бол үзэл баримтлал одоо шиг шугам гэсэн үгээр бол ерөнхийдөө бид бол орчуулагддаг. За тэгэхээр ирж байгаа энэ одоо ирээдүйн зууны энэ ажлууд бол гол зүйл нь бол бүтээгдэхүүний загвар тухайн одоо хүндэд хүнд тааруулсан одоо эргономик цаашлаад бол үнийн асуудал гэж бас юм зүйл гарч ирж байна. Тэгэхээр дизайны сургалтыг бид одоо явуулахдаа зөвхөн хэлбэр загвар биш. За нэгдүгээрт одоо гоо зүг гэж явж байгаа эстетик. Хоёрдугаарт бол эргономик дотор антропометр. Энэ нь болохоор хөдөлмөр хамгаалал гэж бас ойлгож болно. Аюулгүй байдал. За гуравдугаарт нь бол экономик гэсэн гурван үндсэн зүйлээс бүрддэг. Эконом нь болохоор тухайн бүтээгдэхүүн өөрөө ямар үнэ өртөгтэй байх вэ? За тэгэхээр бүтээгдэхүүн бол дотроо бол цахиалгаараа бол янз бүр гэж болно. Цахиалагчаас ирсэн цахиалга. За энд бол өндөр үнэтэй цөөн тоогоор үйлдвэрлэх бүтээгдэхүүн байж болно. Эсвэл массын бүтээгдэхүүн гэж бас хоёр одоо хуваагддаг тийм ээ. Гэхдээ энэ дунд бол өндөр одоо массын бүтээгдэхүүн гэдэг чанарын хувьд бас муу байж болохгүй. Яг л одоо хүн зориулсан эргономиктой хүний төлөө гэсэн одоо эко тийм бүтээгдэхүүнийг бол үйлдвэрлэх шаардлага бол одоо энэ зуунуудад бол тавигдаж эхэлсэн байна маа. За тэгэхээр дизайн концепц бол ер нь гол нь бол хүний хэрэгцээ хэрэглэнээс үүсдэг. За тэгэд энийг бол цааш нь хөгжүүлдэг баг нь бол одоо дизайны маркетингийн одоо аг балб гэж байдаг. Нэгсэндээ тасралтгүй одоо энэ бүтээгдэхүүний одоо комплекс төр тэ төрөл зүйл дээр судалгаа хийгээд явж байгаа юм баг байдаг. За үүн дээр нэмэгдээд болсон ингээд аливаа одоо бүх дизайны салбарт бол графикийн чиглэлийн одоо дизайн боломж чухал үүрэг гүйцэтгэдэг. За би нэг жишээг дурдъя л да. За нэг логон дээр авч үзье. За лого бол бас одоо түрүүчийн минь ярьж дурдсанаар уламжлалт, модерн, классик гэсэн гурван хэсэгт хуваагддаг. Аливаа одоо логоны дизайныг одоо бид хийхэд бол хамгийн түрүүнд одоо уламжлалт үндэсний хэлбэртэй лого авах уу? Эсвэл яг одоо орчин үеийн байгаа те контемпорари мэгтэй ирээдүй тийм ээ шин одоо стайлтай лого авах уу тийм ээ эсвэл одоо классик мэгтэй лого авах уу гэсэн ийм одоо эсгүүдэд хуваагддаг бахан. За ерөнхийдөө лого бол лого логотип гэсэн хоёр хэсгээс хуваагддаг. За дүрсэн хэсгийг нь бол лого бичгээр хийсэн дүсгэн байдлаар хийсэн логотип гэж нэрлэж байгаа. За энийг бол би бүтээгдэхүүнтэй холбож ярихад бол жишээлбэл одоо би Rolls-Royce гэдэг та дэлхийд дээр бас цөөн тоогоор үйлдвэрлэдэг брэнд автомашины тухай бас ярих гэж бодлоо. Rolls-Royce-ийн одоо лого гэхэд жишээлбэл дотроо хоёр гэдэг автомашины лого. Нэг нь болохоор далавчтай эмэгтэйн лого, баримтлан лого. Нөгөөх нь болохоор RR гэсэн хоёр үсгээр одоо хийсэн байдаг. Одоо нэг бүтээгдэхүүнд бас бүтээгдэхүүний хоёр бас юм дүрсэн болон үсгэн лого бас байж болдог юм байна. За нөгөө талаар энийг яагаад би дурдсан бэ гэхээр жишээлбэл Apple одоо компани дээр ярья. Apple компани одоо энэ жил дараалан гарч байгаа одоо энэ маркийн утаснууд зөвхөн загварлал уцрагдоод байдаг, лого нь бол байгаа л гэдэг. Тэгэхээр энэ график дизайнтай одоо энийг олж байгаа гэвэл лого гэдэг зүйл бол аливаа одоо дэлхийн улс орны одоо хил хязгаарыг бол чөлөөтэй нэвтэрч байгаа. Одоо нэгсэндээ бүтээгдэхүүний тодорхойлсон одоо имиж гэж үздэг байна. Тэгэхээр нэгсэндээ үйлдвэрлэлийн одоо product design тийм ээ. Логогоор бас цаашаа бол ер нь бол явхад бол дүн бирэх байдаг. Тэгэхээр энэгээрээ юу хэлэх гэж байна вэ гэхээр дизайны бүх одоо энэ салбарууд бол хоорондоо бол
харилцан шүтэлцээтэй ингэж оршин тогтнож хөгждөг юм байна гэдгийг одоо энэ үгээрээ бол хэлхийг хүссэн юм аа. За бид үйлдвэрлэлийн одоо энэ бүтээгдэхүүнээ дизайныг одоо хийж явах одоо үйл явц бол санааны хувьд бол их гол зүйл гол одоо зүйл үүдэг. За энэ дээр бид бол болохоосоо болохгүй хүртэл нэ гэсэн одоо санааг бол гаргадаг тийм ээ. А бүр одоо ирээдүйн дизайн хүртэл нь бүтүр дизайн хүртэл амьдрал дээр хэрэгжихгүй санаа хүртэл гарч ирдэг. За ингэжээж одоо бид концепцийн тусламжаар тусламжтайгаар энэ ажлуудаа нэгсэн доо нэгтгэн дүгнэж яг хэрэглээний одоо энэ бүтээгдэхүүнийг орчин үеийн хэрэглээнд нийцсэн байдлаар бол бид энэ цаврыг бол гаргаж ирдэг.